Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Манай энэ удаагийн Business to Business нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр бид бүхэн үл хөдлөх хөрөнгийн зах зээлийн талаар ярилцана аа. Манай нэвтрүүлгийн зочноор Besta үл хөдлөх хөрөнгө зуучлалын компани ерөнхий захирал Тулгат гэж залуу оролцож байна. За, танд энэ өдрийн мэнд хүргэе. За, та манай үзэгчдэд өөрийгөө товч танилцуулах уу? За, сайн байцгаана уу. Намайг Тулгат гэдэг. За, Японд эдийн засгийн чиглэлээр бакалавр магистрын зэрэг хамгаалаад тэндээ 5 жил орчим одоо монголоор бол Mobicom цахилгаан холбоо шиг ийм компанид бизнес төлөлтийн төлц гэдэг газарт ажиллаж байсан. Ингээд 2 жилийн өмнө эх орондоо эргэж ирсэн. Ирээд энэ Besta гэдэг одоо үл хөрөнгө зуучлалын агентлагийг байгуулад үйл ажиллагаа явуулж байна. За, Японд нэгэн төгсөж ирсэн, бас Японтой тал бүрээр холбоотой гэдгийн хувьд Японы бизнесийг бас Монголд оруулах энэ чиглэлийн консалтинг үйлчилгээ үзүүлэх бас бизнес хажуугаар нь бас явуулдаг. Тэгээ манайх Японы гадаад худалдаа хөрөнгө оруулалтын газрын Монгол дахь одоо албан ёсны корреспондент офис саяхан болсон байгаа. Үндсэн чиглэл бол ийм хоёр чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Тийм. Та залуу хүний хувьд одоо Японоос ирээд яагаад энэ үл хөдлөх хөрөнгийн бизнесийг хийхээр болсон бэ? Ямар шалтгаан байсан бэ? Японд байхдаа бол бизнес төлөлтийн төвлөц буюу одоо харьяаллаар бол санхүүгийн хөрөнгийн одоо тийм үйл ажиллагааг хариуцсан ийм хэлтэст ажиллаж байсан л даа. Тэгээд үл хөдлөх хөрөнгө гэдэг маань бол яг ийм одоо санхүү хөрөнгө, тийм ээ, энэ талдаа бол их хамгийн чухал том бараа бүтээгдэхүүний нэг л дээ. Тэгээд бас Японд тэнд оюутан ч байсан ажиллаж байсан. За, байр хөлсөлж амьдрал, тийм ээ. Тэгэхэд одоо тэр үл хөрөнгийн зуучлалын компаниудын үйлчилгээ ямар байгааг бас хараад, за Монголдоо бас яг хажуугаар нэг байр майр аваад тэрийг нэг ээж аваараа түрээслүүлээд тэгтэл Монголд ямар ямар асуудал гарч байгааг бас өөрөө одоо холоос, тийм ээ, ингэж бас мэдэрч сонсч байсан. Тэгэхээр цаашид бол Монгол орн бол хөгжиж байгаа орн. Тэгэхээр энэ үл хөрөнгийн зах зээл энэ чиглэл бол их ирээдүйтэй. Түүнийг бас их зөв гулбирлоор нь хөгжүүлэх ийм шаардлагатай гэж дотроо боддог байсан. Тэгэхээр энэ бизнест бас хүч үзье гэж зориглоод ингэж орсон байгаа. За, яг би бас ганцаараа биш, нэг найзтайгаа хамтарсан. Манай найз маань бол Англид бас 7 8 жил байсан. Тэгээд тэр найз маань бас үл хөрөнгийн чиглэлээр судалж бас энэ талыг сонирхож байсан гэдэг маань ч бас нөлөөлсөн. Тэгээд хоёулаа ярилцаад үл хөрөнгийн зуучлалын чиглэлээр үйл ажиллагаа эхлүүлье гэж ийм шийдэлд хүрч ирсэн. Үл хөдлөх хөрөнгө гэдэг бол за манайд бол харьцангуй сүүлд эхэлсэн юм, тийм ээ, 90 оноос хойш эхэлсэн бизнес байх гэж би бодож байна. <clears throat> Тухайн үед одоо ер нь таныхаар Монголын үл хөдлөх хөрөнгийн бизнесийн түүхэн замнал нь өнөөдрийн хөгжилтэй ер нь холбоод үзэх юм бол хэр ахисан байна, хэр одоо мэрэгжлийн болсон байна гэж та харж байна? Яг үл хөдлөх хөрөнгө гээд хэлчих юм бол их өргөн цар хүрээтэй болчихно, тийм ээ. Жишээлбэл одоо хөгжил буюу development ч гэсэн үл хөдлөх хөрөнгөтэй багтана. Өргөн утгаар нь хэлэх юм бол барилгын компаниуд ч гэсэн, тийм ээ, үл хөдлөх хөрөнгийн одоо бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлийн салбар бол таарна шүү дээ. За, тэгээд яг манай компанийн хувьд бол үл хөдлөх хөрөнгийн зуучлал яг энэ үйлчилгээ гэдэг дээр бол дагнасан байгаа одоогийн байдлаар. Тийм. Тэгэхээр яг энэ үл хөдлөх хөрөнгийн зуучлал гэдэг утгаар нь авч үзэх юм бол энэ бол маш шинэ салбар. Ер нь бол 2000 оноос өмнө бол байгаагүй гэж бараг хэлж болох байх. За, тэгээд одоо анхдагч компаниуд Osmo гэх, тийм ээ, манайхан сайн мэддэг монголчууд. За, Тэнхлэг зууч гэх мэт ийм компаниуд бол 2000 он гарсаар үйл ажиллагаагаа явуулж эхлээд ингээд одоо зарим нэг нь бол тодорхой хэмжээгээр одоо байр сууриа олоод ингээд ажиллаж байгаа гэсэн юм. Тэгэхээр ер нь бол энэ үйл хөрөнгөний зуучлалын үйл ажиллагаа гэдэг маань 10 10 хэдэн жилийн л юм настай маш шинэ ийм залуу салбар байгаа. Дэлхий дээр ямар нас вэ? Олон улсад ямар нас вэ хөгжлийн? За, олон улсад бол одоо за яг ийм тийм гэж бол яг сайн хэлж мэдэхгүй байна. А ер нь бол зах зээлийн харилцаа, тийм ээ, одоо капиталист нийгэм гэдэг маань ингээд өөрөө хөгжлийнх нь жам ёсоор хүмүүс одоо орон байр гэдэг энэ үнэтэй чухал транзакц буюу энэ арилжааг хувь хүмүүс хоорондоо эрсдэлтэй хийх эсвэл одоо юу гэдгийг тэр зах зээлээ олж чадахгүй байх гэсэн ийм одоо сул давуу сул талыг нөхөх, тийм ээ, зайлшгүй мэрэгжлийн байгууллагын шаардлага бол зах зээлийн жам ёсоор уран гарч ирсэн учраас энэ бол одоо миний ойлгож байгаа бол 19 дугаар зууны 20 дугаар зууны ихэнхэд бол эхэлсэн байх ёстой болов уу гэж бодож байна. А Монголын хувьд бол ялангуяа одоо. Тухайн бизнесийг авч үзэхэд зөвхөн ийм хувийн хэвшлийн компаниудын үйл ажиллагаа хэзээнээс эхэлсэн бэ гэдгээсээ гадна төрийн зохицуулалт, хууль эрх зүйн орчин яаж хөгжиж ирсэн, тийм ээ. Энийн зохицуулалт нь одоо хэзээнээс одоо бий болсон бэ гэдгээс бас хамаарч юм уу да. Тийм, үүнийг бас хэлэх шаардлагатай байх. Тэгэхээр Монголын яг одоо манай орны хувьд бол өнөөдрийн байдлаар үл хөрөнгийн зуучлалыг, үл хөрөнгийн зуучлалын үйл ажиллагааг зохицуулах хууль бол ерөнхийдөө байхгүй гэж хэлж болно. Ерөнхийдөө бол яг иргэний хуулийн одоо хүрээнд бол яригдана. А түүнээс биш яг одоо жишээлбэл гадны хөгжингүй орнуудад бол үл хөдлөх хөрөнгийн зуучлагч гэдэг маань өөрөө сертификаттай тусгай юм зөвшөөрөлтэй хүмүүс ажилладаг. Яагаад гэхээр энэ маань түрүүн хэлсэнчлэн зүгээр нэг оймс ч гэх юм уу те лааз үйлдвэрлэлээ зарах биш, хүний амьдралд маш чухал ийм томоохон 8, тийм ээ, хүний амьдралыг шийдэх ийм транзакц байдаг учраас энэ дээр маш одоо найдвартай, мэдлэгтэй, ийм хариуцлагатай хүмүүс, ийм компани ажиллах ёстой. Үүнийг нь хуулиар зохицуулж өгсөн байдаг. Энэ бол яг Монгол манай орны хувьд ч гэсэн цаг хугацааны асуудал байх аа гэж би бол дотроо боддог. За, танай бүтээгдэхүүнүүдийн хувьд ер нь хичээн нэр төрөл. Ер нь бол их энгийн. За, худалдааны зуучлал байна. За, түрээсийн зуучлал явуулж байна. Худалдаа түрээс дотроо бол одоо барааныхаа төрлөөр ангилах юм бол орон сууц, офис үйлчилгээний чиглэлийн, за тэгээ газар хашаа, тийм ээ. За, зуслангийн байр гэх мэт ийм хаус гэх мэт иймэрхүү төрлөөр нь ангилж болно. Манай компанийн хувьд бол ерөнхийдөө орон сууцны худалдаа ч ялгаагүй, түрээс ч ялгаагүй энэ дээр нэлээд дагнасан байдалтай байгаа. За, яг одоогийн байдлаар шинэ орон сууцны борлуулалт худалдаа бол тэр болгон бол ороогүй байгаа. Ер нь бол бэлтгэлээ базааж байгаа. За, хуучин орон сууцны одоо хүмүүс хувь хүмүүс хоорондоо зарах ч гэдэм юм уу түрээслэх энэ тал дээр зуучлалыг бол бид нар хийдэг. Энд манай үл хөдлөх хөрөнгийн зах зээл дээр энэ манай энэ бүтээгдэхүүнүүдийн үнэ цэн ер нь хөгжлийнхаа үе шаттай харьцуулахад хэр одоо нормал байна гэж асуудаг юм уу та, одоо эсвэл хөөсөрцөн байна уу, тийм ээ, их л үнэтэй юм сонсогдож шít. Тэгээд энэ одоо юунаас болж байна гэж та бодож байна? Тийм, яг одоо иргэд манай иргэдийн зүгээс бол энэ орон сууцны үнэ тэнгэр татчихлаа гэсэн юм бухимдал бол их гарч байгаа, тийм ээ. Ер нь энэ бол өнгөрсөн жилийн намар нэлээн тийм одоо галзуурсан үнийн өсөлт явагдсан. Бид нар бол улирал болгон судалгаа, орон сууцны үнэ ханшийн судалгаа явуулж байгаа. Ингээд бол өнгөрсөн жилд ердөө нэг жилийн дотор 45% өсөлттэй байсан орон сууц, тийм. Яг өнгөрсөн жилийн 11 сард би өөрөө энэ үл хөлбөрөнгийн зуучлалын компанийг ингээд одоо удирдаад явж байгаа хүн мөртлөө би өөрөө гайхдаг байсан. Хурал хийгээд ингээд за өнөөдөр ийм үйлчлүүлэгч иймэрхүү процедурын ийм ажиллагаа хийсэн ингэсэн тэгсэн гэдээ ярьж байтал 3 өрөө байр 80 сая ч гэдэг юм уу те 90 сая ч гэдэг юм уу ингээд нөгөөдөг чинь 10 10 саяар л ерөөсөө бараг 7 7 хоногт өсөө явчих. Би бүр өөрөө нөгөөдөх юм апдейт хийж гүйцэхгүй шахам ийм айхтар өсөлт явагдсан. Тэгэхээр энэ за үнэхээр нормал өсөлт үү юу вэ гэдэг асуудал тийм ээ таны асуусан. Тэгэхээр энэ дээр бол одоо өнгөрсөн энэ хугацаанд дахь орон сууцны үнийн өсөлт бол хөөсөрсөн шинж бол байгаа, хөөрөгдсөн шинж байгаа. Энэ дээр тодорхой нөлөөлж өгсөн зүйлүүд бол байна. Нэг ялангуяа хэлэх зүйл бол юу вэ гэхээр манай одоо өмнөх засаг маань тийм ээ хүний хөгжлийн сангаас одоо иргэн бүртээ 1.5 сая төгрөг олгоно гээд ингээд маш ихээр мөнгө тараах ийм бодлого баримталсан байгаа тийм үү. Тэгэхээр энэ маань зах зээлд инфляц болох нь ээ гэдэг хүлээлтийг бий болгосон автоматаар. Мөн он гараад төрийн албан хаагчдын цалин 50% нэмнэ гэж амласан тийм ээ. Тэгэхээр энэ бол төрийн албан хаагчдын цалин дагаад хувийн хэвшлийнхэн ч гэсэн мэдээ цалингаа тодорхой хэмжээгээр нэмнэ, юмны үнэ ч нэмэгдэнэ. Ингээд инфляц болно гэдэг энэ хүлээлт бол маш баттай зүйл болсон. Тэгэнгүүт юу болох вэ гэхлээр тодорхой хэмжээний хөрөнгө чинээтэй мөнгөтэй хүмүүс тэр мөнгөө банкнд хадгалаад ингээд бүр цаас одоо цаас болгоод үнэ цэнийг үхүүлээд байж явах уу эсвэл илүү найдвартай хөрөнгө оруулалт руу оруулах уу тийм ээ үл хөдлөх хөрөнгө болгохгүй. Ингэнгүүт тэр одоо үл хөдлөх хөрөнгө худалдан авч энэ мөнгөнийхөө үнэ цэнийг тийм ээ өөрийнхөө хөрөнгийн үнэ цэнийг алдахгүй бай гэдэг ийм сонирхол гарцаагүй гарч ирсэн. Тэгэхээр өнгөрсөн намар бол ийм хөрөнгө оруулалтын шинж чанартай худалдан авалт бол маш их ихэссэн. Өөрөөр хэлбэл одоо манай Улаанбаатар хотын иргэдийн 60% нь гэр хороололд амьдраад тийм ээ маш олон залуу гэр бүл бий болоод одоо ингээд тийм орон сууцны эрэлт бол их байдаг. Гэтэл энэ хүмүүс маань үнэхээр орон сууц. Өөртөө гэр бүлдээ аваад энд амьдрах гэсэн ийм эрэлтээс гадна зүгээр тэрийг эргэлдүүлж бизнес хийх гэсэн хүмүүсийн тэр эрэлт нь асар их байснаас болоод зохиомол маягийн ийм үнийн хөрөгдөл. Тэгэнгүүт яах вэ гэхээр нөгөө байр авъя гээд бодож байсан залуу гэрэл маань авч чадахаа больчихдог. Ийм жоохон эмгэнэлтэй гэх юм уу да, тийм ээ. Ийм балансгүй ийм байдал бол нойтон жил үүссэн л дээ. За мэдээж зах зээл юм чинь оролцогч өрсөлдөөн бол байгаа. Энэ өрсөлдөгч нарын одоо бас балансын талаар асуумаар байна л да. Жишээ нь энд одоо Монголд бол санхүүжилт их муу байгаа. Санхүүжилтийн эх үүсвэр их муу байгаа шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл хүү өндөртэй зээлүүд бий байдаг. Тэгээд ажиглагдж байгаа зүйл та сая хэлж байна, арилжааны шинж чанартай гэдэг. Энэ бүх шинэ баригдаж байгаа барилга, одоо хуучин байгаа орон сууц, энэ объект эдний чинь ингээд гадаадын компаниуд аваад түрээслээд байгаа биш үү? Тэднийх нь мөнгө нь эх үүсвэр нь одоо их урт хугацаантай, хүү багатай мөнгө орж ирээд байгаа юм биш үү? Монголын компаниуд иргэд, тийм ээ, одоо энд оролцож байгаа дилерүүд ямаршуу харьцаатай байна, багасж гин үү? Миний харж байгаагаар л гадны нөхдүүд орж ирээд л одоо мөнгө угаана гэх нь хайшин, тийм ээ. Зүгээр бизнес хийгээд бүх объектуудыг аваад түрээслээд яваад байх шиг харагдах. Энэ ямар сөрөг талтай вэ? Энэний харьцааг та юу гэж бодож байна? За яг хуу ер нь гадаадын хөрөнгө оруулалтын тухайд хэлэхэд бол бас хоёр талтай л да. Гадны хөрөнгө оруулалт одоо Монголыг ингээд шулж байгаа юм шигээр тэг хүүлж байгаа юм шигээр бас ойлгох тал бас байдаг. А гэхдээ хэрв тэр нь манай төрийн зүгээс зохицуулалт муу байгаад энэ ингээд хэтэрсэн шинжтэй болох юм бол тийм болно. А энийг их тийм зөв одоо win win гэж хэлдэг те аль аль нь Монгол улс одоо манай талдаа ч ашигтай, гадны хөрөнгө оруулагч талдаа ч ашигтай байхаар бид нар өөрсдөө одоо биеэ хамгаалж зөв тэр зохицуулалтаа хийж чадах юм бол гадаадын хөрөнгө оруулалт гэдэг юм бол бас манай хөгжлийг хүргэсгэх хүчин зүйл. Үнэхээр одоо Монголд хөгжлийн маш их боломж байгаад байдаг, тийм ээ. Тэгтэл тэрэнд санхүүгийн нөөц дутагдаад энээс болоод цаг алдаад ингээ хөгжлийн хурд саарах гэдэг бол бас нөгөө талаасаа бол тийм Монголын ард түмний хувьд бол тийм ашигтай зүйл бол биш. А тэгтэл яг энэ үл хөрөнгийн салбар дээр бол юу хэлж болох вэ гэхлээр яг таны хэлж байгаа тийм жоохон одоо сөрөг, тийм ээ, гэж хэлж болохоор ийм зүйл бол бас байгаа. Тэр юунаас шалтгаалж байна гэхлээр манай улсын хувьд яг одоогийн байдлаар дэлхийн одоо жишигт байдаг тэр үл хөрөнгийн татвар гэдэг ийм татварын тогтолцоо яг одоогор байхгүй. Хүмүүс яг нь үл хөрөнгийн татвар гэхээр байр зарахаар нэг эд хөрөнгийн эрхийн бүртгэлийн газарт нэг гिचлэгээ шилжүүлэхийн өмнө 2% тий орлогын албан татвар төлдөг. Тэрнтэй андуурч болохгүй. Үл хөрөнгийн татвар гэдэг бол ерөөсөө л би хэрвээ газартай хүн байвал тэр газар эзэмшиж байгаа хүнийхээ хувьд улсад жил болгон татвар төлнө. Орон сууц эзэмшиж байгаа бол тэрнийхээ татварыг жил болгон төлнө. Энэ маань өөрөө эдийн засагт хэсэг хүмүүс нь, тийм ээ, эхнээсээ маш давуу эрхийг олж аваад ингээд одоо эдийн засгийн тодорхой хэмжээний тэр үл хөрөнгийг бариад түүгээрээ сул ашиг олох гэсэн ийм юуг нь бас хааж өгөөд эдийн засгийг ингэж эргэлтэнд оруулах, тийм ээ, зөв ийм бодисын солилцоог явуулах ийм зорилготой татвар л да ер нь бол. За тэгтэл энэ үл хөрөнгийн татвар гэдэг юм Монголд байхгүй болонгуут гадаадын хөрөнгө оруулагчдад бол энэ бол маш сайхан сонсогдож байгаа. Өө за тэгвэл одоо Японд жишээлбэл, тийм ээ, бараг банкнд хүүгүй шахам хэвтүүлж байхаар Монголд байр авчий. За тийм нэг объект тэр барьчих, тийм ээ. Үл хөрөнгийн татвар байхгүй. За Монголын эдийн засаг өөрөө хөгжиж байгаа. 17% өсөлттэй явж байна. Ирэх жил 13 онд бол бүр 22% өсөлттэй ийм forecast явж байна, тийм ээ. Тэгэхээр үл хөрөнгийн үн бол гарцаагүй өсөж таарна гэсэн ийм ойлголттой. Тэгэхээр энэ дээр бол гадаадын хөрөнгө оруулалт бас хэвийн хэмжээнээс ихээр орж ирээд манай дотоодын үйлдвэрлэгч гэх юм уу те нөгөө байрын түрээслээд эсвэл дотоодын манай одоо компаниуд хувийн хэвшил нэг аятайхан газар байршилтай юм авах гэхээр нүүд нь бүгдээрээ гадныхаа авцсан. Тэгээ нөгөө гадаадынхнаасаа түрээсэлж авахаас аргагүй болох ч гэм дээ. Иймэрхүү сөрөг үр дагавар бол бас байгаа. Тэгэхээр энэ бол би тэр татварын тогтолцоог бол бас ер нь нэн яаралтай бид нар бас бодож, тийм ээ, энэ хуулийн төслийг боловсруулж ер нь бол Монголд бий болох хэрэгтэй гэж бодож байна. Зөвхөн гадаадын хөрөнгө оруулалтаас тогтохгүй бас нэг ийм зүйл ажиглагддаг. Тэр юу вэ гэхлээр одоо 90-ад оны үед ч юм уу улсын хуучин объект байсан, тийм ээ, дэлгүүр байсан эдрийг хувьчлаар боломжийн үнээр авцсан одоо энэ хөрөнгөлөг хүмүүс маань түүнийгээ олигтой менежмент хийж чадахгүй ч гэсэн, тийм ээ, ингээ өөртөө байлгаад байдаг. Яг тэр нэг караоке мараоке нэг ийм хотел мотел болцсон байж байдаг, тийм ээ. Тэгтэл хэрвээ энэ дээр одоо үл хөрөнгийн татвар хэрвээ тооцогдоод эхлэх юм бол энэ маань өөрөө эдийн засгийн эргэлтэнд орох. илүү боломжтой болох юм. Яагаад гэхээр манайхан чинь нөгөө өөрөө нэг газартай за чулуу болгоно энийгээ үнэ оруулж зарна гэж суугаад байдаг. Энэ чинь ерөөсөө эдийн засгийн эргэлтэнд орж өгдөггүй. Ийм бас нэг сөрөг үүрэг дагавар байгаа. Тэгэхээр эдгээрийг одоо хэвийн хэмжээнд нь оруулахын тулд ийм татварын тогтолцоо бас хэрэгтэй болох болов уу гэж бодож байгаа. Is the home of the Mont Blanc Manufacture. Хөгжилтэй оронд бол энд зориулсан хууль бол байгаа юм байна. Хуулийн дотор татвар гэж асуудал байгаа юм байна, тийм ээ. Манайд бол бүх юм чөлөөтэй нээлттэй. Энэ чигээрээ татваргүй ингээд явах юм бол гадны хүмүүс чинь орж ирж мөнгөө сайхан өсгөөд л байгаад байгаа юм шүү дээ. Энэ асуудал хэр удаан үргэлжлэх юм бол үргэлжлвэл ямар хэмжээтэй байх бол ямар хэмжээний сэтрүүл ер нь эрсдэл рүү орох болоо? За яг хөө тэрийг яг тодорхой ямар хэмжээний эрсдэл үүсэх вэ гэдгийг бол тоо баримтаар судалж болох байх, тийм ээ. Гэхдээ энэ бол ер нь бол зүгээр ингээд ерөнхийдөө нь багцаалаад ойлгоход бол, тийм ээ. Яг миний түрүүний хэлсэнчлэн ийм сөрөг үр дагавар гарчаа. Тэгэхээр бид нар энээс яаж хурдан гарах вэ гэдэг маань энэ хууль эрх зүйн одоо орчингоо яаж хурдан бүрдүүлэх вэ гэдэг л зүйл болж байгаа. Тийм, тэгэхээр одоо жишээлбэл магадгүй манай энэ үл хөрөнгийн салбарт ажиллаж байгаа салбарын компаниуд, тийм ээ, одоо энэ зөвлөл холбоо гэдгээрээ дамжаад бас хуулийн төсөл боловсруулах ч гэм, тийм ийм байдлаар бас ингээд энэ байдлыг хурдан одоо зогсоох, тийм ажиллах ийм бас шаардлага үүснэ. Танай энэ салбарт ямар гишүүд байна вэ? Холбоо гэж байна. Том жижиг компаниуд нийлээд ойролцоогоор хэд байна, тийм? Ингээд энэ гишүүдийн тоо баримт дурдвал яах вэ? За, яг одоо үл хөдлөх зуучлал дээр ярих юм бол худлаа аж үйлдвэрийн танхимын дэргэд үл хөдлөх зуучлалын байгууллагуудын зөвлөл байдаг. Тэгэхээр энэ дээр бол идэвхтэй оролцдог нэг 10 хэдэн компани бол байгаа. Том жижиг тийм янз бүр. Ер нь яг нийт энэ салбарт ажиллаж байгаа зуучлал гэдэг дээр ажиллаж байгаа компанийг зүгээр харахад одоо шар номноос ч гэдэг юм те бүртгэл энэ тэнд ингээ намаа нэр мэр гарч байгааг нь харахад бол нэг 80 орчим байх шиг байгаа. Тэгээд ерөнхийдөө бол яг энэ чиглэл дээр бас харьцангуй хөлөө болоод ийм тогтмол үйл ажиллагаатай болцсон компани бол нэг 10 дотор. За томоохон барилгын компани ч гэдэг юм уу, томоохон групп компани охин компани тэгээд тэр өөрснийхөө шинэ орон сууц ч юм уу тийм ээ объектыг зөвхөн зарж борлуулах эсвэл түрээслэх ийм зориултаар байгуулагдсан үйл хөрөнгөний компаниуд бас байдаг. За эдгээр бол яг угаасаа том группийн нэг доторх компани учраас харьцангуй санхүүгийн тогтвортой үйл ажиллагаа явуулж ийм компани байгаа. За бусад одоо тэр бараг нэг 50 40 50 ч байт юм те ийм жижигхэн магадгүй зарим нь хувь хүн маягийн ийм компаниуд бас байх шиг байдаг. Тэгэхээр тэрийг бол би бас яг дотроо яг ямар үйл ажиллагаа яадгийг бол нэг сайн мэдэхгүй байна. А гэхдээ энэ дээр нэг хэлж чадах зүйл юу вэ гэхлээр энэ үл хөдлөх зуучлалын үйл ажиллагааг явуулах ийм мэргэжлийн байгууллагын тэр одоо зөвшөөрөл ч гэдэг юм уу, сертификат ч гэдэг юм уу те ийм тогтолцоо байхгүй болохоор өнөөдөр жишээлбэл их сургуулаа төгсөөл за би нэг ийм зуучлалын компани байгуулъя гэхэд бол хэн болгон хийж чадж байгаа. Тийм, тэгэхээр энэ бол ямар ч компани, ямар ч хувь хүн энэ бизнес рүү ороход бол нээлттэй байдаг болохоор амархан ороод ирдэг. Тэгээд одоо үйлдвэр шиг жишээлбэл их хэмжээний хөрөнгө оруулалт бол шаардахгүй тийм ээ. Тэгэхээр амархан орж ирээд ийм олон ийм компани болчдөг. А гэтэл яг уу яг нөгөөдөг чинь байгалийн шалгарлал гэдэг шиг тийм ээ тодорхой хугацаанд үнэхээр энэ бизнесээр явж чадах уугүй гэдгээ шалгуулаад зарим нэг нь ингээд гараад явдаг, зарим нэг нь бол бас эндээ хөгжөөд үлдэх гэсэн ийм харагдаж байгаа. Тийм. Одоо тэгээд шинэ баригдаж байгаа байшин барилга дандаа хотын төвөөр урагшаа баригдаж байгаа тийм ээ. Энийг ер нь хэн худалдаж аваад байна гэж та харж байна? Миний харахаар бол энэ их амар бизнес юм а тийм. Худалдаж аваад түрээслүүлээд л байгаад байдаг. Тэгээ монголчууд гадаадд очиж ажилладаг, мөнгөөрөө бас байр авчдаг юм шиг байна. Тэгээд түрээслүүлээд л ингээ хосоо оночихгүй байгаад байна шүү дээ тийм ээ. Энэ их муу юм даа. Хүмүүс өөрөө ажил хий, юм бүтээ гэх бодол төрөхгүй юм тийм. Тэгээ дээрэс нь хойно таны хэлдэг гэр хорооллын хүмүүс бас авч чадахгүй юм. Тийм, яг энэ маш зөв юу хөндөж байна л да. Юу гэхээр нэгдүгээрт энэ одоо манай иргэдийн орлогын тэгш бус байдал гэдэг юмыг бас бид нар засах хэрэгтэй тийм, нөгөө ядуурлыг бууруулна гэдэгтэй л адилхан юм ярих гэдэг юм л да. Юу гэхээр нэг хэсэг хүн нь. Үнэ өртөг өндөртэй ийм орон сууц үл хөрөнгийг худалдаж авч чаддаг. Нөгөө хэсэг нь хөөр хийж чаддаггүй. Тэгээ тэр хүмүүс нь нөгөө хэддэг хүмүүнээ нэг ёсондоо жоохон шулах маягаар, тийм ээ, түрээслээд ингээд амьдраад байдаг ийм нийгэм үнэхээр хүсүүштэй юу гэдэг бас асуудал байна, тийм ээ. А яг хав ер нь бол байрны түрээс гэдэг зүйл бол угаасаа зөвхөн Монголд биш, дэлхийн олон оронд угаасаа байдаг зүйл л дээ, тий. А тэгтэл одоо сүүлийн үед ямар нэг гаж хандлага харагдах гээд юм гэхээр ерөөсөө нэг хэдэн арван байр бараг худалдаж авчаад түрээслээд тэргээрээ хангалттай орлого олоод юу ч толгойгоо зовоохгүйгээр ингээ амьдардаг нэг хэсэг бүлэг хүмүүс бий болж эхэлж байгаа байхгүй, тийм ээ. А тэгтэл нөгөө нэг банкнаас зээл аваад нэг үйлдвэрийн нэг дамжлага цех мех байгуулаад нэг 10 хүнийг ажилтай хоолтой болгоод ингэж байгаа зовж байгаа хүн, а зүгээр тэр нэг хэдэн байр түрээслүүлж байгаа хүн хоёрын байр түрээслүүлж байгаа хүн ямар ч зовлонгүйгээр илүү хөрөнгө мөнгө олох юм боломж үүсэж байгаа гэдэг нь бол өөрөө эдийн засгийн бас нэг тийм зохицуулалт маань жоохон буруу тийшээгээ яваад байгаагийн нэг илрэл болох юм. Тэгэхээр нэгдүгээрт түрүүний хэлсэн тэр үл хөлөргийн татвар, энэ бол зайлшгүй. А хоёрдугаарт одоо энэ иргэдийнхаа ер нь нийт, тийм ээ, худалдан авах энэ тэнцүү энэ нийтээрээ нийгмээрээ чинээлэг байх энэ бол жоохон илүү макро асуудал болчихж байгаа юм л даа. Тэгэхдээ яах арга байхгүй ийм нийгэм рүү бид нар явах хэрэгтэй. Эмбаси ресторан танилцуулж байна. Европын сонгодог уран барилгын дүр төрхийг шингээсэн Liberty танхим, Францын сонгодог уран барилаас сэдэвлэн чулуун мозаик, сонгодог хэлбэрийн арк багануудыг хослуулан урласан Celebrity танхим. Үйлчлүүлэгчид хосоороо ирж цэлгэр уудам цонхны дэргэд тухлан сууж үйлчлүүлэх боломжтой Noble танхим. Английн эртний сонгодог хэв шинжийг хадгалсан VIP хэлбэрийн үйлчилгээг санал болгож байгаа Royal Lounge. Embassy ресторан таныг урьж байна. Энэ сэдвийн хөгжлийн бид хоёрын ярианы гол асуудал бол энийг зохицуулах арга нь капиталист орнуудад бол татварын авдаг л ерөнхий агуулгатай байна, тийм ээ. Та юу гэж бодож байна? Одоо энэ засаг төр чинь солигдлоо. Энэ манай гэр хорооллын айлуудыг бүгдийг нь дэд бүтцийг нь татаад хувийн орон сууцтай болгоно гэж ярьж байгаа энэ асуудал хэр бүтэмжтэй болох болов уу гэж бодож байна. Та энэ хүнээсээ болох уу? Эсвэл энэ төслөөсөө болох уу? Энэ хэр удаан болох бол гэж бодож байна? За <clears throat> нийслэл хотод анх удаагаа ёсондоо засаг солигдчихлоо. Тэгээд одоо энэ засагаас одоо ямар үр дүн гаргах нь гэдгийг үнэхээр одоо бид нар те нийслэлийн иргэний хувьд бол ингээ хүлээгээд байж байна. За дөнгөж ажлаа аваад эхэлж байгаа болохоор бас яг ийм тийм гэж би бол хэлж мэдэхгүй байна л даа. Зүгээр ярьж байгаа зүйлээс нь сонсоход бол тодорхой хэмжээгээр гэр хороолол байсан газруудыг чөлөөлөөд орон сууц барих гэсэн өмнөх бодлого хэрэгжихийн хажуугаар за Бат-Үүл даргын хэлж байгаа тэр хотын даргын хэлж байгаа дэд бүтцийг татнаа гэх тийм ээ. Тэгэхээр энэ дэд бүтэц татах маань өөрөө их өртөг зардалтай, энэ их одоо тийм амьдралгүй гэсэн ийм шүүмж явж байгаа тийм ээ. Яагаад тэгэхээр тэр нэг ганц гурван бай одоо гэр хорооллын гурван хашаа руу бүхэл бүтэн дулааны тийм ээ цэвэр бохирын ч гэх юм уу энэ шумууд татнагдаж чинь өөрөө их өртөгтэй гэж яриад байгаа. Гэхдээ яг хуу нөгөө талаас тэр дэд бүтцийг татахаар тухайн тэр газрын хашааных нь үнэ цэн нь өснө гэдэг эдийн засгийнх нь үнэ цэн нь өснө гэдэг утгаар энэ бол одоо эдийн засгийн хувьд бол байж болно гэсэн ийм дүгнэлт хийгээд байгаа юм билээ л дээ. Би яг тэр нарийн судалгаатай нь бол танилцаагүй. Магадгүй үнэхээр тэр нарийн судалгаагаа хийсэн ч юм уу ч бас яг сайн мэдэхгүй байна. Тэгэхээр одоо энэ шинэ хотын энэ удирдлага одоо энэ төсөл төлөвлөгөөгөө хэрэгжүүлнэ байх гэж одоо найдаад тийм ээ. За тэгээ яг салбарын хувьд бид нарын зүгээс одоо хувь нэмэр оруулж чадах зүйл юу вэ? Тэрэн дээр бол хувь нэмэр оруулж ажиллахыг бол хичээх болно. Зүгээр улс төрчийн хувьд бол яг би Бат-Үүл Баатарыг одоо энэ зүйлийг ингээд аваад явж чадах улс төрч болов уу гэж энэ бол зүгээр яг миний хувийн бодол тийм ээ. Ингэж бол дотроо найдаж байгаа тийм. Энэ хот орчин дүүрэн хэсэг одоо ингээд барилгын салбар хөгжиж эхэлж байхад олон чанаргүй барилга баригдсан байгаа. Тийм. Тэгээ энэ чанаргүй барилгууд дахиад баригдах магадлалтай юу? Одоо нэг ингээд хаячихаж болдоггүй, зарч болдоггүй барилгууд их биш шүү дээ. Ингээд ус гоожил байдаг. Тэгээ зарчхаар үнэ хүрдэггүй. Тэгээ одоо ингээд хүмүүсийг хохироогоод байгаа ийм барилгууд зөндөө байдаг. Энэ энд таарсан хууль стандарт гэж юм байна уу? Байхаар бол таныхаар ямаршуу юм баймаар байна? Барилгын тухай хууль 2008 онд шинэчлэгдэн батлагдаад ингээд өмнө нь бол нэг жилийн одоо баталгаа өгдөг байсан 3 жил болох гэх мэтээр ингээд яг барилгын одоо стандарт ч гэх юм уу те энэ баталгаа байдлын чанарын шаардлага илүү өндөр болж байгаа боловч нөө хууль цаасан дээр байгаа зүйлээс илүүтэйгээр тэрийг нь одоо жишээлбэл мэргэжлийн хяналтын газар ч гэдэг юм уу яг ингээд үзэж шалгаад тэрэн дээр нь дүгнэлт акт гаргаж байгаа газрууд нь үнэхээр энэ тэр. чанартай гэдгийг үнэхээр баталгаажуулж, тийм ээ, хариуцлагатайгаар тэгж баталгаажуулж чадж гэнэ үү гэдэг зүйл дээр жоохон асуудал байгаа гэж бодож байна. Яг одоо үнэндээ яг одоо таны хэлсэнчлэн Улаанбаатарт байгаа маш олон байрууд нэг 10 жилийн дараа гэхэд бол санаатыг ч гэдэг юм уу, яг тэр одоо нийт эзэмшлийн хэсэг одоо үндсэн тэр хэсгүүд дээрээ элэгдэл одоо гарч ирнэ. Тэгээд ингээ муудаад ингээд ирдэг. Тэгэнгүүт одоо юу гэдгийг оршин суугчид маань, тийм ээ. За 30 айл байлаа гэж бодоход чинь 30-уулаа нийлж байгаад мөнгө гаргаж байгаад их засвар хийхээс аргагүй болно, тийм ээ. Тэгтэл одоо манайхны занг бол мэднэ. За 30 айл дотроос за ингээд яг тий мөнгөө гаргаад хийя гэх айл бол нэг 5 л гарч ирэх байх, тийм үү. Сайндаа 10. Нөгөө 20 айл хийхгүй. Тэгэхээр чинь тэр 20 айлыг цаашаа гэдийчээд байхад нь тэдний төлөө амьдарч байгаа юм шиг энэ хэдэн хүмүүс ч мөнгө гаргаж хийхгүй шүү дээ. Тэгэхээр энэ байшингийн хувь заяа бол юу бол таарах вэ? Хэзээ ч их засвар хийж чадахаа болж байна. А тэгтэл за яг хуу ер нь аливаа барилга орон сууц бол яг хуу 30 жил ч юм 50 жил болоод элэгдэж таарна, тийм ээ. За тэр бол яг хуу байгалийнхаа. Гэтэл одоо үнэхээр энэ чанаргүй бол баригдсан байшингууд одоо ингээд энэ жил ашиглалтанд ороод орж байгаа айл орж байгаа байшин 10 жилийн дараа гэхэд бол ерөөсөө их засвар хийхээс аргагүй болох ийм нөхцөлд унах байх маш олон байшин тийм болох байх гэж. Энэний үр дүн юу болох вэ? Тэгэл энэний үр дүн бол одоо тэгэл Улаанбаатар хот ер нь нэг тийм баахан тийм балгас гэх юм уу одоо тий ашиглаж болдгоо, хаяж болдгоо. Тэгээд нөгөө хөөрхий тэнд нь хамгийн ядуу хүмүүс одоо яг арай боломжтой хүмүүс нь гараа явчих штэ. Тэгээд нэг ийм нэг одоо ядуусын хороол гэдэг чинь ядуусын балгас маягийн юм үүсэх. Одоо нөгөө гэр хороол гээд одоо бид нар ингээд нэг толгоогоо өвдгöd байсан чинь балгасын хороол гэдэг шиг нэг тийм юмнууд энэ тэнд баахан үүсэх вий тий. Тэр нь 10 жилийн дараа ч юм уу тий. Тийм юм гарах магадлалтай. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр энэ барилгын орон сууцны энэ чанарын шалгалт гэдэг юм энэ хариуцлага тооцоох гэх юм уу те энэ стандартыг өндөрчүүлэх гэдэг зүйл дээр одоо энэ нийслэлийн удирдлага бол маш сайн ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Одоо сүүлийн үед тэгээд газрын үнэ, байрны үнэ өсөж гин үү? Ер нь буурна гэж байдаг юм уу одоо хөгжиж байгаа улсад? За орон сууцны үнэ буурах уу гэж асуугаад байдаг те. Ер нь бол ингэж хөгжиж байгаа эдийн засгийн хувьд бол үл хөрөнгийн үнэ буурна гэж бол хэзээ ч байхгүй. За маш одоо юу гэдгийг тийм онцгой шалтгаанаар түр зуур 1 2% унах шиг юм те. Тухайн үеийн одоо зах зээлийн макро гадны хүчин зүйл мэл. А түүнээс биш зүгээр дунд болон урт хугацаанд Монгол улсын эдийн засаг хөгжиж байна, тийм ээ. За 2010 оны одоо нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 15 он гэхэд дөрөв дахин өснө гэсэн юм одоо forecast явж байна, тийм ээ. Тэгтэл ийм байгаа орны үл хөрөнгийн үнэ унана буурна гэж бол ерөөсөө байхгүй. Тэгэхээр бол байнга өсөж явна. 100% өсөж явах болов. А харин тэр өсөлт нь нөгөө нормал өсөлт байна уу? Өөрөөр хэлбэл ард иргэдийнх нь худалдан авах чадвар нь өсөж байгаатай уялдаад орон сууцны үнэ өснө гэдэг чинь өөрөө нормал өсөлт, тийм ээ. Гэтэл тэр худалдан авах чадвар нь ингээд өсөхгүй байгаад байдаг, нөгөө үнэ нь өсөөд одоо яг өнгөрсөн намрын тэр байдал чинь яг тэр байхгүй юу. Худалдан авч чадахгүй бүр улам тэнгэрийн үнэтэй болоод байдаг. А байрны үнэ өсөөд байдаг гэсэн ийм нормал биш өсөлт байх уу гэдгийн л ялгаа гарах байх. Түүнээс биш бол буурна гэж бол ерөөсөө байхгүй. Яг нөгөө эдийн засгийн өсөлт гэхлээр дотоод нийт бүтээгдэхүүн ярьдаг тийм ээ. Энэ ард иргэд нөгөө таны хэлдгээр орлогын түвшин нь өсөхгүй болвол энэ байрчууд хэн авч түрээсэлж хэн худалдаж авах болох юм бэ? Тэгээд мэдээж бидний энэ хойд гэр хороол бидний амьдралын орлого өсөхгүй болвол хэсэг хугацааны дараа нэг дандаа л гадаад хүмүүсийн эзэмшил болчихсон байх вий те. Бас би зүгээр хараад байгаа юм л да. Бас үнэ буух юм болов ядуу хэвээрээ байгаад байвал эдийн засгийн өсөлт болвол хаана явагдах вэ гэхээр нөгөө уул уурхай дээр л явагдана шүү дээ. Тэрэн дээрээ явагдал мөнгө нь орж ирэл одоо ямар хэлбэрээр тараагддаг юм байгаа дуусах байх л гэж бодож байна. За өөр одоо яг танай үл хөдлөх хөрөнгө зуучлалын салбарт гарч байгаа яг өнөөдрийн байдлаар гарч байгаа томоохон хүндрэлүүд гэхлээр ямар асуудлууд вэ? За эхлээд саяны ярианы эхний хэсгийнх нь юун дээр нэг жоохон хариулаад байх тий. Тэгэхээр яг эдийн засгийн өсөлт ингээ өндөр байдаг гэтэл ихэнх хүмүүсийн худалдан авах чадвар муу байгаа юм чинь тэр байрыг нь авах хүмүүс байгаа юм уу, тэр үнэтэйг нь авах хүмүүс байгаа юм уу гэдэг. Тэгэхээр яг энэ чинь өөрөө нэг тогоон дотор байгаа болохоор одоо 30%, 35% нь ядуус. Байдаг. Ихэнх нэг дундаж байдаг ч юм дээ. Тэгтэл нөгөө эдийн засаг нь өөрөө өсөж байгаа тохиолдолд бол маш бага хүн амын маш бага хувь нь маш их орлогыг олно гэсэн үг тийм үү. Тэд нар л худалдаж авна гэсэн үг л дээ ер нь бол. Тэд нар худалдаж аваад нөгөө түрээслээд бүр баяжаад явах гэсэн нөгөө нэг цикл чинь үргэлжлээд явна. А мөн өөр таны хэлсэн гадныхан манай орон сууц үл хөрөнгийг худалдаж аваад монгол хүн түрээслээд ингээд явах гэсэн тийм ийм хоёр юмтай. Монгол хүн өөрийнхөө эх оронд эзэн байж чаддаггүй. Одоо нэг хонц гэн хаашаа одоо нэг тий түрээслэгч ингээд толгой хоргоддог маягийн тий. Тийм юмд орохгүй байхын тулд үнэхээр энэ манай нийгэм макро түвшиндээ гэх юм уу нийтдээ энэ иргэдээ одоо тэнцвэр чинээлэгжүүлэх, худалдан авах чадварыг сайжруулах, олон улсад одоо монгол хүн бол тийм ээ худалдан авах чадвар өндөртэй Америк хүн, Япон хүнтэй харьцуулахад монгол хүн одоо харьцангуй ядуу биш баян байх. Тэгж байж бид нар чинь эх орондоо бас эзэн байж чадна тийм ээ. Тэр тийм гарцаагүй нийгмийн иймэрхүү зохицуулалт шаардлагатай болох байх аа. За тэгээд үл хөрөнгө зуучлалын энэ салбарт байдаг янз бүрийн асуудлууд юу вэ гэдэг тийм. Тэгэхээр хүмүүс энэ зуучлалын байгууллага гэдгийг бол бас сайн ойлгоогүй байдаг л да. Энэ чинь харьцангуй шинэ. Тэгээд нэг хүн байраа зарах гэж байдаг, нөгөөх нь авах гэж байдаг. Энэ хоёрын хооронд зүгээр нэг холбосон болчоод мөнгө аваад байна гэдэг тийм ээ. Тэгтэл яг үнэндээ бол жишээлбэл манай компани дээр хэлэхэд бол одоо бүхэл бүтэн бид нар ингээл database ажиллуулаа. Тэнд ингээл олон хүмүүс яг энэ гэрээ мэрээ олон эрсдэлүүдийг хаах тийм ээ. Тэгээд илүү оновчтойгоор тэр үйлчлүүлэгчийнхаа байрыг зах зээлд нь яг зөв таарсан үнээр хүргэж өгөх тийм. Ингэснээр нийтдээ одоо юу гэдгийг тэр хоёр зарж байгаа авч байгаа хүн хоёрын хооронд зөвхөн транзакц явагдсан тохиолдолд бол нэг хүн нь байраа маш олон хүнд үзүүлээд луц муц ажлынхаа хажуугаар ингээд за тэгээд тэр байраа хэт хямдаар зарах ч тийм нөгөө хүн хэт үнэтэйгээр авах ч тийм ийм олон эрсдэлүүдийг зардал гээд тооцох юм бол яг энэ дээр төвлөрөөд чиглээд ажиллаж байгаа ийм мэргэжлийн байгууллагаар үйлчилсэн нь нийт энэ зардлыг хэмнээд тэр хэмнэсэн тэр аль алинд нь одоо ашиг тус өгсөн зүйлээсээ бид нар нэг одоо шагналаа авч байгаа. А түүнээс биш нэгнээс нь аваад тийм одоо change бол бүр юу вэ гэхээр чинь худалдаж авчаад нөгөөх нь үнэтэй зарах ч гэдэг юм уу те ийм зүйл болчихно. Тэгэхээр change зуучлалын байгууллага хоёрын гол ялгаа юу вэ гээд те магадгүй одоо телевиз үзэгчид маань сонирхож байж магадгүй. Change гэдэг бол зах зээлд одоо жирийн хүмүүс мэдээлэлгүй байгааг ашиглаад мөнгө олдог хүмүүс байхгүй юу? Өөрөөр хэлбэл дөрөвдүгээр хорооллын одоо хаан ч гэдэг тийм ээ хоёр өрөө байр яг ямар үнэтэй юм бэ ч гэдэг юм уу энэ талын мэдээлэл муу яг гэвэл тэр чинь өөрөө зүгээр өөрийнхөө үндсэн ажлаа хийгээд явж байгаа юм шүү дээ. Яг энэ үл хөрөнгийн бизнес дээр ажиллаж байгаа юм биш тийм ээ. Тэр ийм мэдээлэл байхгүй гэж юм уу далимдуулаад маш хямдаар нэг хүнээс нь тохиролцоо хийгээд нөгөө хүнд нь одоо юу гэдэг 5 сая 10 саяар хөөрөгдөж зарах. Энэ бол change. Энэ бол аль аль талд нь мэдээлэл байхгүй хоорондоо холбогдох боломжгүйг нь ашиглаж байгаа. Тийм ээ. Тэгтэл энэ хүн үнэхээр 5 сая төгрөг, 10 сая төгрөг авах хэмжээний тийм их хөдөлмөр гаргасан юм уу? Тийм баялагийг нийгэмд бүтээсэн юм уу үгүй байгаа байхгүй тий. А манай компанийн хувьд болохоор тэр зарагдж байгаа байрны үнийн дүнгийн тэдэн хувь гээд одоо 1.5% гээд тогтсон жишгээрээ өөртөө нөгөө шагналыг авдаг. Тэгэхээр энэ бидний хувьд бол тэрийг нь одоо дундаас нь ингээд нэг хүнээс нь хямд тохиролцоо нөгөөдөхөөс нь үнэтэй зарах ч гэм те ийм шаардлага байхгүй болчихож байгаа. Ерөөсөө л яг тогтсон тэр хэмжээгээрээ бид нар орлогоо авнаа гээд. Тэгэхээр ийм ойлголт нэгдүгээрт манай хүмүүст бол байхгүй байгаа. За тэрийг яг тэгэж одоо эмээж байгаачлан тэрэн дээр нь ингэж ажиллаж байгаа, change хийж байгаа бас хүмүүс байгаад байгаа тийм ээ. Энэ чинь бас нэг ёсондоо л нөгөө хэрэглэгчдийг, худалдан авагчдыг хохироож гэсэн үг шүү дээ. За тэгээд түрүүн хэлсэн тэр мэргэжлийн сертификат ч гэдэг юм уу ийм хяналтын хариуцлагын тогтолцоо байхгүй болохоор хэн дуртай нь авчиад би өөрөө зуучлагч гээл ингээд хүмүүсийг баахан эрсдэлд унагаагаад байх ийм бас магадлал байгаад байдаг. Энэ дараа нь бүүн асуудал болоод энэ чинь одоо байр орон сууц чинь 50 саяас 100 сая, 200 саяар ярьдаг маш том зарим хүн бол амьдралдаа нэг л удаа байр авна тийм ээ. Зарим хүн бол яг хоёр л удаа авна. Ийм зүйл. Тэгэхээр энэ дээр бол тийм одоо хариуцлагагүй хяналтгүй байдлаар ингэж явуулах бол өөрийн хаялт. Энэ бол бас нэг тулгамдсан асуудлын нэг л дээ. За түүнээс гадна бас нэг зүйл юу вэ гэхээр бид нар одоо жишээлбэл гадаадад байж байгаа, тэнд ажиллаж байгаа, эргээд Монгол орондоо ирээд тийм энэ орны бүтээн байгуулалтад оролцож байгаа гэж байгаа энэ залуучуудын хувьд бас Монголдоо үйлчилгээний шинэ арга барил, үйлчилгээний соёлыг нэвтрүүлье гэсэн ийм сонирхол их байдаг. Компани шиг компани бай, байгууллага шиг байгууллага бай. Ингэж манай байгууллагад ажиллаж байгаа ажилчид маань хүртэл тийм ээ. Манай захирал ямар сайхан, манай компани бодлого ямар сайхан, ингэснээрээ энэ үндсэн дээр энэ хүмүүс чинь яг сэтгэлээсээ ажилладаг. Энэ үндсэн дээрээс жишээл тэр риэлторууд маань жишээлбэл өөрөө тэндээ компаниас одоо цаагуур нууц тохиролцоо хийдэг ч юм уу те. Ийм бас гарахгүй болох байхгүй. Компани өөрөө худалдан авагчдыг ч юм хэрэглэгчдийг хуурах юм бодлого барих юм бол энэ хүмүүс ч гэсэн манай компани удирдлага бодлого юм чинь би ч гэсэн яад нууцаар юм хий гэж бодох жишээний болно шүү дээ. Тэгтэл компани шиг компани ёс зүйтэй бай гэсэн ийм зүйлийг бид нар баримтлаад үйлчилгээний шинэ соёлыг оруулъя гэдээ ингээ ажиллаж байдаг тийм ээ. Тэгтэл нөгөө талаас нь хараад үзэхээр манайд үйлчлүүлэгчийн соёл гэдэг юм бас дутагдаад байна уу гэж бас харагддаг. Бид нар нэг үйлчилгээний соёл байхгүй нэ тэрэ гэж зөндөө ярьж ирсэн тийм ээ энэ 20 жил. Тэгтэл одоо ингээ эргээд харсан зарим хувийн хэвшил, зарим компаниуд бол маш сайхан үйлчилгээний соёлтой болж эхэлж байна. Үйлчилгээний соёлыг оруулж эхэлж байна. Тэгтэл үйлчлүүлэгч маань өөрөө соёлгүй. Жишээлбэл одоо юу гэдгийг офицеруудын ордны тэнд нэг байр үзүүлэх гээд манай риэлтор баруун дөрвөн замаас гараад явлаа. За түгжирч байгаа тийм ээ. Цаг магаа тохироод ихчээ ахаа энэ тэнд одоо ингээд очиж шүү. Ингээд бөөн юм болж очиход нь ирэхгүй 30 минут хүлээлгэж байсан аа. Би очихоо болилоо ч гэх юм те. Маш ийм бүдүүлэг юмнууд гарна. Одоо жишээлбэл нөгөө хоёр хүн тохиролцоод байр тийм авнаа гээд хэлчихдэг. Нөгөө хүн нь авнаа гэсэн хүн маань өөрөө зээлээ хөөцлөөд эхэлдэг. Нөгөө хүн би зархаа болилоо гэдэг ч юм уу те. Ингээд нөгөө нэг зээл хөөцлөөд эхэлсэн хүн чинь маш эвгүй байдалд ороод их хохирч байгаа юм те. Яг энийг бол жишээл мэргэжлийн байгууллагууд бол бид нар одоо гэрээ, контракт янз бүрийн юмнуудаар зохицуулна. Иймэрхүү байдлаар яг ер нь одоо энэ зах зээлд оролцож байгаа хүмүүс, үйлчлүүлж байгаа хүмүүс маань өөрсдөө соёлтой байх гэдэг юм маань бас одоо их шаардлагатай байгаа. Энийг одоо яаж шийдэх вэ? Яг энэ бол нийт ард түмний ерөнхийдөө ухамсар маань өөрөө бага багаар те энэ Монгол орн чинь хөгжиж байгаа юм бол энэ чинь дээшлэл явна л да. А ямар ч гэсэн манай байгууллагын хувьд бол соёлтой хүнтэй ч бай, соёлгүй хүнтэй ч бай, ямар ч хүнтэй ч бай нэг зарчмаа барьж харьцах ийм бодлого баримталдаг. Бид нар өөрсдөө үл хөрөнгийн зуучлалын компани тийм ээ ямар сайхан залуучууд вэ? Ямар зөв харьцаатай, зөв соёлтой ажилладаг юм бэ гэсэн ийм өөрсдөө бид нар бас нэг ийм дэвшилтэт бас нэг ийм зөв хандлага чигийг ингэж одоо харуулснаар энэ нийгэм чинь бас хувь нэмэр оруулах болов гэж боддог байхгүй юу? Аа ийм бас компани байд юм байна. Ийм харьцаатай хүмүүс байд юм байна. Би бас ингэж энэ хүн намайг хүндлээд харьцаж байхад би ч хүндлээд харьцъя гээд бага багаар чинь нийгэм чинь өөрөө ингээд сайхан болоод байна шүү дээ, тийм ээ. Танай компани бодлого дотор тэгээд танайх одоо зах зээлийнхаа хөгжилд суурилж бодлогоо гаргаж байна уу? Эсвэл одоо юу гэдэг нөгөө чанаргүй байр газар асуудалтай байр газрыг бас зуучилж өгөх хэрэг гарна шүү дээ. Тэр энийг та нар зах зээлд нь тааруулаад хийж гин үү эсвэл манайх зөвхөн чанартай барилга байшин газар зуучилнаа гэдэг бодлого байна уу? А тэрэн дээр бол ийм байгаа. А ер нь зах зээлийн бас нэг хууль гэж юм байдаг те. Чанаргүй юм бол өөрөө хямд, тэрэндээ таарсан үнэтэй. Чанартай юм бол үнэтэй байна тийм ээ. А тэр зах зээлийн гажуу тал юу вэ гэхээр чанаргүй юмыг үнэтэй аваачиж зарчвал энэ болохгүй. Тийм ээ. Тэгэхээр манай барьдаг бодлого бол юу вэ гэхээр бид нар тухайн одоо үл хөрөнгөө зарах гэж байгаа үйлчлүүлэгчээсээ бүх мэдээллийг нь яг өөрөөс нь аваад яг тэр чигээр нь тэр мэдээллийг үнэн бодит мэдээллийг хүргэхийг зорьдог. Тэгэхээр тэр нь чанаргүй бол чанаргүй чигээрээ. Бид нар бол заавал зөвхөн чанартай юм авна зарна гэж бол байхгүй. Энэ чинь нийгэм чинь янз бүрийн байгаа шүү дээ. Янз бүрийн эрэлт хэрэгцээ байгаа. Тэрэнд нь бид нар одоо хариулж өгөх ёстой. А гэхдээ хамгийн гол нь үнэн үнэнч байх ёстой тийм ээ. Тэгэхээр одоо нөгөө байр майрныхаа элдэв сэв доголдлыг нууж байгаад нэг жоохон үнээр зарчихъя гэсэн ийм бас бодлого явагдана да, тэр зарж байгаа хүнд бас сонирхол байна тийм ээ. Тэр тэрэн дээр бол яг бид нар бас энэ дээр байнга зах зээл дээр тулж ажилладгийн хувьд одоо чек поинт буюу шалгах зүйлүүдийг гаргаад энэ дээр нь бүгдийг хэлүүлж аваад гарын үсгийг авдаг. Тэгэхээр энэ бүх мэдээлэл бол үнэн бодитой зүйл ээ гээд үйлчлүүлэгч маань. Тэгэхээр эргээд ямар нэгэн асуудал үүссэн үед энэ маань өөрөө баримт болох ёстой юм байна. Ингэж байж энэ эрсдэлийг нь бас худалдаж авч байгаа хүнийхээ эрсдэлийг бид нар хааж өгөхгүй бол болохгүй. Зарж байгаа хүнийхээ эрсдэлийг ч бид нар бол яг neutral буюу яг төвийг сахисан байдлаар энэ зах зээлд хувь нэмрээ оруулах ёстой. Тийм байдлаар яана. А тэгэхээр чанартай чанаргүй гэдэг дээр бол бас яг ингэсэн юм бол байхгүй. А гэхдээ бидний нэг цаашид ер нь манай компани баримталж байгаа урт хугацааны нэг бодлого юу вэ гэхээр чанаргүй ч гэсэн бид нар тэгээд зуучилж өгөө чанартай энэ зуучлаад ингээд энэ чигээр явж л яг бид нар зүгээр зуучилсан болохоор мөнгө аваад явъя гэсэн юм зүгээр урсгалаараа явж байгаа гэж бас ойлгож болохгүй. Бид нарт бол хүсэл мөрөөдөл гэх юм да тийм ээ зорилго байгаа. Энэ маань юу вэ гэхээр Монгол хүний амьдрах орчин сайхан байх ёстой. Бид нар илүү сайхан орчинд амьдрах ёстой. Тэгэхээр энийг нь зуучлалын байгууллагын хувьд бид нар яаж. Тэрэн дээр нэг ч гэсэн хөшүүрэг, нэг эрэг шуурга нь болох вэ гэж ингэж боддог. Тэгэхээр хамгийн түрүүнд бидний хийж чадах зүйл юу вэ гэхлээр энэ орон сууцны талаар, үл хөрөнгийн талаарх мэдээллийг үйлчлүүлэгчдэд маш сайн хүргэж өгөх. Одоо жишээлбэл ингээд маш олон шинэ байшингууд баригдаж байна. Бид нар одоо шинэ байрны худалдаа руу одоо ингээд орно. Тэгэхээр аль компанийн байр нь ямар юм бэ гэдгийг бол тэр бол хэрэглэгч маань мэдэхгүй, зарим яг энэ тэндээс сонссон юмараа л явж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар энэ дээр нэлээн бодитой юм дүгнэлтүүд, харьцуултууд гаргаад өмнө нь ийм одоо асуудал гаргаж ирсэн компани бол яг тэр асуудалтай чигээрээ энэ мэдээллүүд чинь иргэдэд очиж явах хэрэгтэй. Ингэж эргээд тэр барилгын компаниуд маань одоо үл хөдлөмжийн хөгжүүлэгч девелопер компаниуд маань чанаргүй юмнаас татгалзаж эхэлнэ. Одоохондоо бол яаж юм гэхлээр зүгээр л одоо энэ орон сууц гэдэг чинь бараг л нэг юм бетон зуур ерөөсөө ингээл цемент тий блок өрөөл нэг юм хайрцаг л нэгсэндээ ингээл зарчиж байгаа байхгүй. Тэгээд нөгөө нэг хайрцагт амьдрах маягийн тий гэтэл энэ чинь хайрцаг биш, энэ чинь амьдрах орчин. Амьдрах орчныг цогцоор нь энийг зарж байгаа гэдэг юмыг тэр одоо тийм бүтээгдэхүүн үйлдвэрлээд хэрэглэгчдэд хүргэж байгаа гэдэг юмыг бол ойлгох хэрэгтэй. Ийм юм руу манай барилгын компаниуд ч гэсэн девелоперууд ч гэсэн явах хэрэгтэй л даа. Тэгэхээр энэ дээр нь бид нар яаж зөвшөөрөх болох вэ гэхээр энэ барилгын компани өмнө нь ийм байр барьж байсан. А тэр байрных нь орсон суугчид, орсон хүмүүс нь худалдан авсан хүмүүс нь ийм санал сэтгэгдэл үлдээсэн байна гэдэг мэдээллийг нэгсэндээ архивлах маягаар тийм ээ баазжуулаад ингээд явах ийм бас нэг бодол байгаа. Ингэснээр энэ салбар маань өөрөө эрүүлжээд улам илүү дэвшилттэй чанартай болоод явна. Ямар ч гэсэн энэ үл хөдлөх хөрөнгө, орон сууц, за офис үйлчилгээний газар ч гэсэн тэр тийм ээ. Үүн дээр бол манай компани бол ингэж одоо хувь нэмэр оруулъя гэсэн бодолтой байдаг. Таны амжилтын хөтөч Montblanc. За танайх бол судалгаан дээр үндэслэн удирдлага хийж байгаа юм байна. Энэ бол маш зүйтэй тийм ээ. Эрсдэлүүдийг хаагаад явахаар. За нэгэнт энэ салбарт ажиллаж байгаа хүний хувьд ер нь одоо манай үнэ асууя л та тийм ээ. Ер нь дундаж хоёр өрөө байр, хуучин байр, шинэ байр, чанартай байр, чанаргүй байр гээд дундаж үнэ ханш үзэгчдэд мэдээлэл болгоод хэлбэл өнөөдрийн байдлаар ямар байна? За манайх нөгөө улирлын хамгийн сүүлийн судалгаа маань сайн 2 дугаар улирал 12 оны 2 дугаар улиралд хийгдсэн. Тэгэхээр одоо хуучин тооцооллын буюу нөгөө бид нар нэг өрөө байр, хоёр өрөө байр гэж нэг ярьдаг штэ тий. А сүүлийн байрнууд чинь бол метр квадратаараа яригдчихна. Тэгэхээр ийм хуучин тооцооллын байрнуудын тухайд бол одоо хоёр өрөө байр дунджаар бол нэг 80 саятай болчхоод байгаа. Хамгийн сүүлд. Хуучин байр. Тийм одоо хуучин байрнууд тий. За гурван өрөө байр бол нэг 90 100 сая. Тийм. Тэгээ яг нөгөө байршлаас хамаарна л одоо нэгдүгээр хороололт гэхэд бол бидний судалгаагаар 78 сая хоёр өрөө байр бол ийм байх жишээтэй. За 40 50 мянга гэхэд бол одоо 91 сая болчихсон байж байна. Тэгээ энэ судалгааны дүнг манай Vesta цэг мн веб сайтнаас бол харах боломжтой. За шинэ тооцоолол буюу нөгөө метр квадратаар нь ярихад бол нийтдээ нэг сая 500 мянгатай байна. Сая 564 мянга гэсэн дүн гарсан байна. Тийм. Тэгээ энэ бас байршлаасаа хамаараад янз бүр байгаа. Хамгийн үнэтэй байр нь ямар вэ? За хамгийн үнэтэй байр одоо нөгөө Одоо бодвол нөгөө Bella Vista энэ тий. Тийм тэр одоо яг тийм тэр бол ер нь юу штэ хамгийн үнэтэй юм гэдэг бол нөгөө зах зээлд нэг хоёрхон ч гэдэг юм уу те сампл цөөхөн байдаг болохоор судалгааны дүн маягаар хэлэх ямар ч боломжгүй л дээ. Тухайн одоо юу гэдгийг за зайсан толгойг хэдээр зарах вэ гэвэл энэ чинь Монгол оронд ганцхан байгаа болохоор те дуртай хүнээ хэлнэ, тэрийг үнэхээр авъя гэсэн хүн л авна. Дуудлага худалдаа гэдэг шиг юм болчихож байгаа байхгүй те. Тэгэхээр яг дундаж зах зээлийн үнэ гэдэг утгаар харьцуулахад бол ер нь бол нэг иймэрхүү байна. Тэгээ үнэтэй байрууд бол ер нь бол одоо метр квадрат нэг 2000 доллар, 2 сая төгрөг, 3 сая төгрөг ч гэдэг юм те ийм байгаа л да. Тийм. За хоёулаа ингээд сэдвийнхээ хүрээнд ярих асуудлууд маань ерөнхийдөө ингээд өндөрлөж байна. Мэдээж үзэгчид бол илүү мэдээлэл зөвлөгөө авахыг хүсвэл танай компанитай харьцаж болно тийм ээ. Танай веб сайт байгаа. Одоо жоохон хувийн шинж чанартай юм асууя гэж бодлоо л доо. Таныг Японд байхад та нэг ном бичсэн байгаа. Бусгаар тогтносон Монгол улс гэдэг. Тэрийг би 2006 онд 7 онд уншиж ирсэн. Тэгээ тэр ном их миний бодлоор ингээ жоохон алдартай болсон л доо тухайн үед тийм. Одоо ч тийм байгаа. Тэгээ энэ номыг яагаад бичих болсон бэ гэж л асуумаар санагдчихлаа. Би. Кёото их сургуульд байхдаа магистрийн ажлын маань сэдэв зээл тусламжийн талаар байсан л да. Ер нь яг зээл тусламжийн гадаадын зээл тусламжийн одоо үр дүнтэй ашиглалт маягийн ийм судалгаа хийсэн. Тэгээ энэ судалгааны явцад номын санд суугаад маш олон одоо эрдэм шинжилгээний бүтээлүүдтэй ч гэх юм те ингээд танилцаад ингэж явах хооронд яг өөрийнхөө судалгааны ажлын хажуугаар бас тийм одоо юу гэх юм манай орны одоо энэ төсвийн байдал тийм ээ. Тэгээд зээл тусламжийн байдал ямар гэдгийг зүгээр өөр сонирхлын журмаар бас жоохон баримт тоо цуглуулсан юм. Тэгээд тэрэн дээр үндэслээд ер нь бусад одоо орнуудын туршлагыг өмнөх туршлагуудыг харж байхад тэр энэ гадаадын зээл тусламж гэдэг юм бол маш богино хугацаанд үнэхээр одоо онц хүнд нөхцөл одоо газар хөдлөлт гэдэг юм гал түймэр одоо юу гэдэг тэр иргэний дайн тийм ээ. Эсвэл яг тухайн одоо 90-ад оны Монголын зах зээлийн гэнэтийн шилжилт тэгээ нүүд зүйлт холбоотой улс гэдэг тэжээгчээ гэнэт алдаад улсын үйлдвэрүүд дампуураад ийм байдалд орчихсон үед бол богино хугацаанд бол хэрэгтэй үр дүнтэй. А түүнээс биш ингээд нөгөө зээл тусламж хараад ийм байдал үүсэх бол маш аюултай маа гэсэн ийм өөрт одоо тийм их айдас төрсөн. Тэр үүнийг бол заавал одоо монголчуудаа хэлэх. Тэр ном 2005 онд би бичсэн л дээ. Яг магистраа төгсөж явах үедээ бичсэн ном байгаа. Тэгээ тухайн үед бол үнэхээрийн монгол хүний сэтгэлгээ одоо их өөр болсон байна бас. Тухайн үед бол ер нь л гадаадын тусламж, гадаадын хөрөнгө оруулалт дандаа л ийм ярьдаг. Гадагшаа гэдгээс одоо бас харьцангуй нэг үе бол бас гайгүй болсон байна л да. Тэр гадаадын зээл тусламж гэдэг юм өөрөө хамгийн хор хөнөөлтөй нь юу вэ гэхлээр нийгэмд одоо ийм байд юм байна шүү дээ. Ямар ч баялаг байхгүй байх юм бол тэр нийгэмлэгт одоо бэлэн баялаг байхгүй байх юм бол тэр нийгэмд байгаа гишүүд баялаг бүтээхийн төлөө явдаг. А гэтэл тэр нийгэмд гадаадын зээл тусламж гэдэг том баялаг ороод ирэнгүүт тэрийг хуваарилах хүн нь их эрх мэдэлтэй болчихдог. Крантан дээр нь хэн сууж байна, тийм ээ? За энэ тусламжийг ийм зарцуулъя, энийг нь энэ та нарт өгчээ. Тэгэнгүүт энэ чинь юу болох вэ гэхлээр хувийн хэвшлээс илүү төрийн байгууллага тэр эрх мэдэл рүү тэмцэх тэмцэл улс төржилт их буцалдаг. Ингээд тэр орнуудын иргэний дайн ч гэх юм уу те. Яг зээл тусламж өөрөө ч үр дүнгүй байх юмнууд бас зөндөө байдаг. А энэ үүднээс би биччихсэн. А гэтэл яг одоо өнөөдрийн Монголд бас их төстэй зүйл ажиглагдаж эхэлж байна. Энэ юу вэ гэхээр уул уурхай. Байгалийн баялаг гэдэг зүйл бол бас яг түрүүнийх шиг тийм ээ. Бэлэн баялаг байхгүй нэг гэсэн. Яг тэрийг нэг жоохон экскаватор хүрз мүрзээр л ингээд нэг жоохон хөдөлмөр болгож авдаг болохоос ер нь бол тэр чинь тийм ээ электрон секторт харьцуулахад бол тийм толгой шаардаад оюун шаардаад байх зүйл бол биш. Тэр ийм бэлэн баялаг байнгуут дараа нь тэр баялагийг хэн эрх мэдэлтэй оруулж гартаа оруулах вэ гэдэг ийм тэмцэл үүсдэг. Тэгэхээр тэр номын маань яг зүгээр ач холбогдол бол тэр утгаараа бол бас одоо эргээд уншихад бас сонин байж магадгүй гэж бодож байна. Ер нь яг тэр номд уул уурхайн буюу энэ Голланд өвчин энэ тэртэй холбоотой баялгийн хараалтай холбоотой бас хэсэг байдаг шүү. Ер нь бол яг 2005 онд бичсэн ном. Бүх яриаг ингээд үндэслээд харах юм бол монголчууд ч одоо ингээд их л тийм бэлэн мөнгө олдог бизнестэй болж хувирж шít тэ. Уул уурхайн бизнес, тэгээ баахан байр түрээсэлдэг бизнес, нөгөө үйлдвэр байхаа байлаа тийм ээ. Эрээнээс очиж худалдаа хийдэг бизнес одоо ингээд толгой тархинж ажиллагаа байж эхэлж байгаа шиг байна тийм ээ. За энэ явдал тэгээд цэгцэрч хөгжлийнхөө жамаар сайжирч явах байх аа. Энэний эх үүсвэрүүд нь та нар бид нар байх байх гэж найдаж байна. За ингээд манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж сонирхолтой ярилцлага өрнөсөн танд баярлалаа. Тэгээд ажилд чинь амжилт хүсье. За баярлалаа. За эрхэм хүндэт үзэгчид ээ манай өнөөдрийн бизнес to бизнес нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Баяртай.